За нэг бүгдрэ контент руу гараа. За бид нар хамгийн сүүлд фост суурл, манай фост суурлын бичлэг хайчуу. А энэ 2-7 хоногийн өмнө орсон бичлэг байна. Фост суурл маань гайхалтай. За бүгдрэ хамтдаа өмнөх дугаарны ялагч комментиг бүгдрэ хамтдаа харцгаая. За юу бичсэн бэ? Next show гэсэн бай. 168 лайктай guys. За арич ийм баг ялагч байхгүй байх гэсэн доор нь бараа Москва гэсэн лайк 1200 лайк. Дайм! А? 1200 лайк авсан байж төй. За 1200-аас дээш лайктай коммент байгаа мó. Гэхдээ бид нар Москвоор хоц суурл хийжсэн санагдах юм. Юу илээ? Аа энэ бид нар 6-аас Яа, guys. Юстэг дугаар нь ингэж явагддаг байсан биз дээ. Ямар ч камер байхгүй ара. Ямар ч камер байхгүй. Зүгээр л геймплей нацаа ой. Цурал. Юстэг дугаар. Тэгээ одоо жижигхэн хөөрхөн Батар ирчдэгсэн надад бүр тоглолтгүй нэ. Хоёр скимскин. Йоо, миний хоолой ямар шат өөр сонсогдоод байна. Энэ би мөн үү? Би муу юм уу энэ ой? 2021 онд орсон бичлэг байна. What the fuck? 21 он. Цаг хугацаа ямар амар хурдан өнгөрөө вэ, guys? За ингээд нийт 18 цуграл явсныхын дугаар болгоныхын бааtruуд нь эднэр байна гэсэн. Fanny, Chow, Rafaela, Eve, Kufra, Franco, Angela, Aldos, Nana, Florin, Van, Kedita, Hanzo, Dairo, Taluka, Julian, Yin, Johnson. Одоо Москва тоглох юм байна гэсэн. Москва. За яг хөө Москва бол бид нар тоглолтыг ч гэсэн юу л да. Угаасаа фасуралт бол ороагүй бол тэгэл тоглох юм байна. Тийм байна. За ингээд түгэд бүгдрэ хамтдаа дараагийн дугаараа фост цувралыг хийцгээе guys. 19 дахь дугаарыг Москвоор тоглолт guys. Одоо шоу Москва ямар ч гэсэн төрүүлээд авах шийдвэртэй байгаа guys. Okay, okay. За шууд мань бол Москва авлаа guys. Москва шууд авсан. Let's go. За энэ дээр яаж тоглох вэ? Критикалдах уу эсвэл attack speed boil босгох тоглох уу гэдэг нь. За айл бикнес хамаарна л да. Юу ихэд бол айл хитрхийн мах ватрууд байвал критикал бол зохихгүй. Мияг барахгүй. Юхин би юу? Би мияг бол нэр 10-т бол 10. Нэрэг guys. Аа ойлгож байна уу? 10-т 10 гэдэг чи юу вэ? 10 тулалдаад мияг би 10 удаа алнаа л гэсэн үг. За худлаа томорч ижсэн. Мияд өөрөө 10 10 болох үү guys. Томорч байгаа нэр 10 10-т гэж солиож байгаа л яг л өөрөө өөх юм шиг санагдаж авчлаа. За бид нар бараг критикалд тоглож болох юм шиг санагдаж авчлаа guys. Наталитай, Гвиневертэй, Миятай, Чингитэй критикалд тоглох болох юм шиг байна. Тэгэхээр бүгдээрээ биш үү? Эхнийх эмблем дээр фатала аавна. Ингээд тоглоё гэж бодож байна. Өмнө нь бол бид нарт энэ биш энэ скин л байдаг байсан эпик. Тэгээ энэ скин хамгийн гоё скин байсан Москва дээр. Тэгээ одоо ч ер нь гоё өдөө орно. Коллектор бол коллектор биш. Lucky box энэ нь болохоор тайн лимит нь болох надад бас нэх амар таалагдад байдгүй. Тэрнээс илүү энэ эпик нь илүү гоё юм шиг санагддаг яагаад ч энэсээ бол. За Abyss бол бас нэг их сүртэй юм бүртлөө бас нэх амар гоё юм санагддаг. Одоогөр л тэгээ хамгийн гоё skin бол ялчгүй энэ болцсон All Star-ны skin бол амар гоё бүр бүр үнсэд бүр хайлаад бүр нэр. Яавал яачхаар гоё skin. За ингээд тоглолт эхлэх чинь да guys. За ингээд first turn-ийн дараагийн дугаар 19-р дугаар ингээд эхэлж байна guys. Өнөөдөр бид нар жинхэнэ урж тасдаж идэж уух болно гэдэгт итгэлтэй байна. Би одоо ам гарсан шиг мияг би 10-т 10 алах болно. Тгийч найдаж чинь өөрөөгөө. Аа мията одоо ингээд үзэж болохгүй guys. Эрлигээс бол мията үзэлцэд бол барахгүй. Биднэрт давуу нөхцөл бол байхгүй гэсэн үг одоо тулалдаад. Мия өөрөө нөө пассив нь өөрөө 4-өөр 5 зохиод нөө attack speed нь хурдтай болдог ш. Тэнгүүд наа чи илүү даваатай. Эй, краби. Эй, гол бодацгаа guys. Чи яасан их гол краба зодддаг юм чи аа? Тэгээ тав цохоод. Яа, Натали тийм үү? Оо, Натали тийм бай guys. Пста. Яа, гэнкер гурлаа ороод ирлээ. Гэнк нь ороод ирсэн guys. За энэ мөр Натали ч намайг зүгээр ойлгохгүй мэн л да. Оо, миний улаан биш т. Юу хий улаан байна цаадах чинь. Стандад чадах юм бол гэсэн. Эй, Натали дахин өрөөд ирлээ guys. Яа, ямар ядаргатай Натали яв. Үе, үе, өвчтэй юм уу, солиотой маагаан дөө. Шаратны хурцын имлэг лөө би зааж өгч болно шүү. Хүргээд өгч болох уу? Үчээд ямар ядаргатай. Аа, за фидерх гээд байна уугүй юу ээ? Гаг байгаа. Үсэнд байгаа юу уугүй юу гэдгийг яаж шалгадаг вэ гэхээр guys. Одоо өөрөө өвс рүү орнгууд ингээ бидний маананы доор нэг юм нүд гараад ирж байгаа. Энэ нүд их юм өгүүлдэг guys.
Одоо бид нар өвснөөс гараад буцаад орох юм бол шууд нүдтэй гараад ирж байгаа. Тэгэх юм бол хүн байхгүй гэсэн үг. Ойр орчимд ч ерөнхийн хүн байхгүй наа гэсэн үг. Тэгээ энэ нь болохоор жоохон байжгаад удаан харагдах юм бол ер нь гараад ирэх юм бол хүмүүстэй байдаг. Тэг ийм нэг юм байна. Оо гой. Оо стант болсон нааша. Аа Фредри ороод ирлээ. Яа манайч барьцаа. За кил авсан, кил авсан. Би цухтах хэрэгтэй байна. Би цухтах хэрэгтэй байна. Яа яа Чанги what the fuck? Тэ нуу Натали ч одоо ороод ирэхүүдэг гэйс. Oh my god. Яа. Фидерж болохгүй, фидерж болохгүй бид нар. Мэн бол тэгтээ Москва өр байгаль юу н тоглолтод баатруудын миний уучраас бас арайч бас фидерчгүй болоо гэж бодож байна. За тэр санихтэр ингэж амар удаан хассан анзаарсан сая. Юу н ялгааг ин цаар анзаарч байна мэдэхгүй хүмүүст хэлэхэд. Оо ёо ёо. Чи яага дээрлэхэд байгаа юм бэ мия ой. Яага дээрлэхэд байгаа юм бэ хамаа ёо. Яагад оо ультад ачлаа fuck. Яагад дээрлэхэд байгаа бай. Яа дээрлэхэд байгаа өгшөө. Би чамаг 10-10 ч тээ нэрэ. 10 чамтай дүүлдэхэд бол нэр 10-аланд наална өгшөө. За хэдүүлж жигцэн. Лэнэ жигчлээ. Одоо ерхий ингээ болоо. Одоо багийнхантайгаа нийлээ дайнаа гээд явна. Фредри хам би чамтай таарвал бас там аас юу гэсэн чиг. Мия ирсэн явж. Маран амар бацах юм шүү дээ. Оо мигэнд гаргаад ирлээ guys. Мигэнд гаргаад ирлээ зоди. Унгаасан. Ой дээгүр. Ой дээгүр. Хоёр цэрэг орцсон манай таврыг аваад ин гайс ой мэд зөлдөг миний таврыг орх зүгээр 50 байлга оо натад явж дөө ой натад хам оо айчих байгаа юм бэ хамаа аа миний бороож айчих байгаа юм бэ тэгэж андуурахгүй оо чанги намаа зодоолох шүх мэн чанги бүр тоохчгүй багш нэг нүдээрээ тоож арахгүй зүгээр таврын зодоо авчиж байгаа юм чи яах юм яах юм жижи жижи гайс ой ааха ааха за одоо одоо гарч ирээ мия гарафт 10 гайс ма ой зогсгүй наа ой най за би чамд хайртай шүү үнси үнси гэсэн чи хөөх юм бас наашаа хараад оо үнсэх юм уу гэд үнсүүлэх чи зөвлөгч тэнгүүд маань юу гоо солиороод байгаа юм бэ гэд эргэж хараад алдчихж байгаа чи одоо бас яах ч байгаа юм бэ Наталья хүүе оо мо факер бай ажиллаа чи нээсэ яачга аваад аа за За. Эй, за байж гараа юу болоод энэ гайс. За одоо өөхгүй ёо. Арай даварлаа. 3-3 өгцэн. За гэхдээ бид нар бол гайгүй. Ер нь 4 кил 4 ассист байж явж байгаа тийм ээ. Одоо харцгаая гайс. Маа. Ай! Яг хатуур савчлаа гайс. Фредрин даварсан байна. Оо, давраагүй байсан бай. Давгаса даврах ёстой байсан байна. Чинги. Ой мия би хэлсэн шүү дээ чамайг 10-10 шүү гэд хэлээд тах чи. Бүр зодтолтоод байх юм аа надтай бүр. Оо за мо Чанги ой. Чи бүр үдлээ ой. Үдлээ өгшөө. Яадаг гинүү бүр үлдтээд ороод ирдэг гинүү. Oh my god өгшөө. Ёй зочлоо ямар аимшиг киноны хэсэг шиг гарч ирдэг юм бэ ямар. Ёй бүх юм сайхан болсон чи гівэнд нэг муу талхын сүнс чөтгөрөн гараад ирдэг шиг л гараад ирлээ сая юурээс. За яасан бэ Фредри? Яасан бэ? Оо за намайг барьж гин үү те? Аа, үлдчихэж гин үү те? Аа. За, окей. Май. Ааха. Аа яа, за бэжгэр. Жохон байклах хэрэгтэй болсон байна. Ү. Бэжгэр. Хөөе, фара. Хөөе. Аа! Намайг хараач бро. Ёо, би сая фара мистэ хөртж байгаа шалтгаан өөрийг нь нэгдүгээр скил хийлэх нь хүлээгээд байгаа байхгүй юу? Биш нэг үлээ хоёр л хоёрдугаар скил нь. Тэгээ хоёрдугаар скил хийчих юм бол Наталья надад харагд би зөгөж олно шүү дээ. За 7 гилтэй. За харж байгаа Гвиневерийг харж байгаад би харж байгаа. Оо, харсараага марах алчтай байна сте чи. За байж байна чи. За одоо барах шууд лорд оролт юм шүү дээ найзуудаа. Чанги. Оо, Фредрин. Oh my god, Mia. Oh my god, Фредрин. Хуй. Хуй, зогсоо юм уу? Том авраг бит мэн ой. Аа. Йой, Наталья, юу вэ? Бүр нэгдүгээр скил даруулгач боломж өгсөнгүй сая. Оо, за, жижи. Перформанс наланас. Манай кор жинкнес шар адлаг хүргэдэг гэж гайс. Клач мен. Аа, лорд болоо чадсангүй. Даталья дахиад ороод ирлээ. Пиздээ.
Навшо ганцаараа юу хийгээд байгаа бэ? За шар хатлуу үнгүү хүргээд үхүү. Hey, big smoke. It's me, Carl. Chill, chill. Йой. Хожигдчихж байгаа мөн гээд. Ингээд хожигдтал юм уу guys? Мөн навши Наталиг бариад алчих чадалтай хүн гэж алгуу энэ хорвоо. Ой, fucking Наталья. А, джи. Джи. Ой, гол төй. I'm гол төй. Би Питрэгөө 10 килтэй 7 кил өгсөн. Яг үндэ би бүр хожих байсан guys ой. Зүгээр энэ random зүгээр даард хамт таарсан гарууд нь л ийм байлаа штэ. Энэ хардаа, энэ хардаа. Энэ Алукарди сая яаж тэнэгч байгааг харсна уу та нар? Хараа байж та. Тэр Фредерин те лорд зэрэг ганцаархнаа тулдаа наагаад энэ бүр. Яаж бодохоороо Фредерин те Алукард ганцаархнаа лордын дэргэд хажуу зодтолно гэдэг бодолд хүн төрвөө. Дээж. Тэр манай бүр чоо төй байсан юм уу? Би чоо бүр дан дээр нэг ч удаа хараагүй юм байна. Ягаад ч юм тэгтээ 5 кил хийсэн байна. Маань тэгрэл бүр бороон шаасан. Ноо, би юроос видрэг үе. Наталиг аргалаад өгсөн бол тэгэд би бүр амар бүгдийг нь алжсэн шүү дээ сая. Гүйнивэр, мүйнивэр байна уу, чангийн байна уу, чангитай би өөдөөс бүр халт нэг хийсэн үлтэн дээр нь зодтолтол алаа явсан. Мия бол нэр 10 намайг үгүй нэ бараагүй. Фредрин бол яалчгүй нэг жоохон махраа тэгэд нэг жоохон амтай зүхтаал байсан л дээ. Тэнгүүд нь нөгөө Наталиг ороод ирчих жоохгүй. Новчч сайленстай хүний скил 20-удаа давхар алаа шат. За за за. За ямар ч байсан байна бол өөрийгөө фидерс гэж бодохгүй нэг айс. Тэгээ тим багийн баг бол багийн тоглоом байгаас тийм ээ. Тэрийг мэдж байгаах. Би бол ерөөсө фидерсэн бол байгаагүй. Тэгээ манайхан фидерсэн. Тэгээ багийн тоглолт бол тэр чигээрээ байхгүй хожигдлоо. Тийм болохоор 19 дугаар ингээд дуслаа. Жи гайс. Гонхтай.